За тэгвэл өнөөдрийнхөө лекцийг эхлэе. За энэ маань болохоор өмнө 7 хоногт ярьсан олон өвсгчтэй регрессийн шинжилгээний үргэлжлэл. Тэгэхээр болохоор лекц. За өнөөдөр ярих зүйл маань болохоор ийм үндсэн 3 эсэлтэй. Тэгэхээр бид нэр нэгэнт одоо өргөлдүүлж байгаа юм чинь та нарын өмнө хичээл дээр ярьсан зүйлээ баттах сэргээх зорилгоор багахан хэмжээний тоом өгье. За дараа нь болохоор бид нэр хамгийн баг калкуляторын аргын үнэлгчдийн вариац, үнэлгчдийн үнэлгээ их олонгийнхаа параметруудыг олох гэж байгаа тийм. Эдгээр параметруудыг бид үнэлгч ашиглаж олох гэж байгаа. Тэгэхээр үнэлгчд маань болохоор төвөрөө хамаарах учраас самсруу өвсгчэд самсруу өвсгч болохоор бид өөрсдөө вариацтай шүү дээ. Үнэлгчдийн вариацын тухай үү. За дараа нь болохоор бид нэр хамгийн баг калкуляторын аргын үр ашигтай байдал. Үр ашигтай байдал гэдэг нь болохоор efficiency тэр маань юу гэсэн үг юм бэ гэдгээ энэ бета параметруудыг олох үнэлгчд болохоор өөр нэгэн вариацтай байгаа. Тэгэхээр аль болох бага вариацтай байх юм бол бид нар тухайн үнэлгчийг үр ашигтай вариац байна. Үндсэндээ бол зардал үр ашигийг бодох юм бол хамгийн бага зардалтай тусдаа адилхан зардал гаргаж тооцоол хийдэг мөртлөө маш юм наривчлалтай тооцч өгдөг байх юм бол бид нар тухайн үнэлгчийг үр ашигтай үнэлгч байна гэж хэллээ. За бид нар энэ загвар маань болохоор ерөнхий тохиолдол явьчихсан байх тийм олон өвсгчийн өдрөөс гэдэг маань болохоор cash хэрэг x өвсгчтэй. За бид нэг өвсгч аа нэмэх юм бол үндсэндээ k дээр нэмэх нэг параметртай байна шүү дээ. Cash хэрэг налтын параметр. За нэг ширхэг өвсгч параметртай. За тэгэхээр энэ маань болохоор их олонлог дээр бид нэр энэ x cash хэрэг x өвсгч маань y-д нөлөөлж гэдэг ингэж болоод үзэж байгаа. Y бол цалин байж болно. X-үүд нь өвсгчтэй. Тэгэхээр дандаа их олонгийн параметрууд их олонлог дээрээ y-тэй x-үүд энэ параметруудаар холбогдно. За дараад нь болохоор их олонлог дээрээ бид нэг алтааны хэсэг гэж байна. Алтааны хэсэг. За энийг бид нөмнө семинарын дээр оюутнууд бол үлдэгдэлтэй олж ирсэн. Тэгэхээр алдаа үлдэгдэл гэдэг хоёр бол тус тусдаа шал ондоо юм уу. Алдаа гэдэг бол их олонлог дээр байгаа юм. Үлдэгдэл гэдэг бол та нар загвараа төвөрт тааруулаад тухайн төвөрөөс гаргаж авсан үлдэгдэл. Төвөр чинь та нар солигдох юм бол үлдэгдлүүд ондоо ондоо болно. А ихтэй болохоор их олонлог дээр бол алтаа гэдэг юм ганц л юм байна гэх юм шиг. За өмнөх хичээлдээ бид нэр дурд чадаагүй нэг зүйл болохоор бид нэр регрессийн загварыг графикийн ихийг дайруулж үндүүл яах вэ гэж асуув. Өөрөөр огтлогч байхгүй юу яах вэ? Тэгэхээр x-үүдийн одоо утга тэг байхад зарим тохиолдолд y-ийн утга заавал тэг байх ёстой тийм онз байж болно. Эсвэл одоо зүгээр эрүүл ухаанаар бодоод үзвэл тийм байх ёстой байж болно. Одоо шинэ бид нар y-гээд цалин гэдэг төрөний жишээн дээр y-ийг цалин гэж бодох юм бол x нь ажилласан цаг байлаа гэж байна тийм x нь ажилласан цаг. Тэгэхээр бид нар x нь 0 байгаа тохиолдолд цалин болохоор тэг баймаа санагдчих штеп. Яг л ажил хийгээгүй юм чи яаж цалин авах вэ тийм. Тэгэхээр бид нар огтлогчдээ тэг гэсэн тийм нөхцөлд тавих шаардлагатай юм шиг санагдаж байна. За тэгэхээр бид нар одоо шинэ нэг ийм загвар авч үзье л да тийм. Тэгээд бид нар одоо энэ дөр огтлогч байхгүй зүгээр cash хэрэг налтын параметртай тийм. За тэгэхээр бид нар огтлогчтой үедээ болохоор үнэлгчээ бид нар ийм малгай тавьж ирсэн бол тэр үеэс нь ялах гад би ингээд давалгаа дээр нь тавьсан байх тийм. За бид тэгээд тааруулсан утгыг нь одоо авсан байна. Тэгээд x-үүдийнхаа утгыг ашиглаад за тэгээд үнэлгцэн энэ загвараас үнэлгцэн бета тилданыудын утгыг ашиглаад y-г тилда гэдэг утгаар авч ирсэн байна шүү дээ. Тэгэхээр x-үүдийнхээ утгыг өгч жагод за энэ хүний цалин ийм байх хэвээр байна. За тэгэхээр эндээс маань болоход x-үүдэд би одоо жишээлбэл тэг гэдэг утга авах өгөх юм бол манай цалингийн тааруулсан утга бол тэг байх нь байна шүү дээ. Цалингийн тааруулсан утга тэг байна. Хэрэв бид нэр огтлогчтой байсан бол x-үүдийн тэг утга харгалзах цалин маань бета 0 гэдэг нэг тэгээс ялгаатай тоон байна гэх юм. Байх нь байна шүү дээ, тийм. Тэгэхээр бид нэр одоо эндээ бүр ингэ яач. Тэг гэдэг нөхцөл тавьчих гэж байна, тийм. За нам дээр чинь энэ хин талаар 330 гаад гихтгэл дээр ярьж байгаа. За тэгэхээр энэ тохиолдолд яадаг вэ гэдгээр бидний тэр нөгөө манай x-ийн хувьсчд x-ийн хувьсэлтүүд манай цалингийн хувьсэлтийг тайлбарлаж байгаа тэр
хэр тайлбарлаж байна гэж заавар хэр таарсан байна гэдээ R квадратын тухай ярьж байсан тийм. Тэр бид нар октогчийг нь архигдуулчихад R квадрат хасах болчтой. Тэгэхээр бид нар R квадрат гэдэг чинь уул нь болвол квадрат тооны квадрат юм чинь доор хаяж болвол сөрөг бус байх ёстой шүү дээ, тийм. Тэгэхэд болвол бид нар ийм регресс үнэлээд октогчгүй регресс үнэлээд за EVC-ийнхаа үр дүнгээс харахаар R квадрат нь хасах болцсон тохиолдол үү. Өөрөөр хэлбэл бид нар R квадратынхаа томыг авах юм бол санаж байгаа юм байна. Энэ чинь нэгээс хасах нь үлддэглүүдийн квадратуудын нийлбэрийг хуваах нь нийт квадратуудын нийлбэрт хуваадаг шүү дээ. Тэгэхээр энэ тохиолдолд яадаг вэ гэхээр үлддэглүүдийн квадратуудын нийлбэр нь нийт квадратуудын нийлбэрээс их болчихдог. За тэгэхээр нэгээс хасах нь нэгээс их тоо болчихно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр R квадрат нь хасах болчихдог. Тэгэхээр зарим хүмүүс үнэхээр та нар онол чинь ийм байгаа тохиолдол огтлогч нь тийг байх ёстой гэсэн тийм шаардлага тавиад байгаа тохиолдол яадаг вэ гэдгээр хасах R квадрат R гаргаж авахгүй тул тааруусан утгуудаа гаргаж аваа. Тааруусан утгуудаа гаргаж аваад эерэг тийл тануудыг гаргаж авах нь шүү дээ. Тэ? Өнгөсөн параметрууд байгаа. За тэгээ X үүдтэйг ашиглаж байгаа тааруусан утгаа гаргаж аваад энэ чинь нэг юм хувьсэгч үүсгэн шүү дээ. EVS дотор чинь тэ. За түүнийгээ болохоор эерэгтэйгээ корреляцийн алдаа. Корреляц. За тэгэхээр бид нар R квадрат чинь болохоор корреляцийн квадратаа гэж өрөөний хичээлээр үзчихсэн шүү дээ, тэ? Та нарт тэгэхээр хэрвээ үнэхээр хасгаа квадратыг гаргамааргүй байх юм бол тааруусан утгуудаа бодит эгэргүүдтэйгээ корреляцийн тооцоо. За тэрнийхээ квадратыг бид ашиглаж болох юм шүү дээ, тэ? За өөр нэг сонир юм болохоор огтлогч үнэлчгээр гардаг сонир юм болохоор энгийн хамгийн бага квадратын аргаар юм үлдгэлүүд маань уул нь бол нөхцөл ясаараа тэгтээ тэнцэж явах хэрэгтэй гэсэн шүү дээ. Нийлбэрүүд нь, нийлбэрүүд тэ. Энэ тохиолдолд тэгтээ тэнцгээ болчихдөг. Аа. Та нар энийг одоо EVS дээр ямар нэгэн жишээн дээр бид зөндөө практик жишээ авч үзэж байгаа тэ. Тэн дээр регресс үнэлчээд үлдгэлүүдийг хараад үзэхгүй хооронд нэмээд үз. Үнэхээр тэгтээ тэнцэж ийн үгүй. За онлоос болохоор бид нар энэ маань тэгээс нийлбэр нь тэгээс ялтаа ялгаасан шүү дээ. Өөр нэг зүйл болохоо хэрвээ энэ их олонлог дээр бета 0 гэж зүйл нь параметр нь тгээс ялгаатай байлаа гэж. Тэгсэн чинь бид нэр ингээд тег гэж нөхцөл тавьж гаад энэ алтын параметруудыг бодоод байгаа. Тэ? Их олонлог дээр бол тгээс ялгаатай юм бид тег гэж хичээ тавьсан байна шүү дээ. Их олонлог дээр яадаг чи ажил хийхгүй байсан ч гэсэн аа гэж мөнгө өгдөг гэж болно шүү дээ. Тэ? Эсвэл найз нөхдөн. Их олонлог дээр тийм байхад бид нар одоо юу гэдгийг илүү тийм зарчимж байгаа ажил хийдгүү хүн болов ерөөсөө орлогогүй байх хэвээр байх хэвээр тэг байх хэвээр тийм нөхцөл тавиад үнэлэхээ яадаг вэ гэхдээ эдгээр нь эдгээр наалтын цогцоор болохоор бүгдээрээ ажилтай байна л үнэлэгчүүд нь болохоор бүгдээрээ ажилтай. Тэгэхээр та нар хэдийгээр та нарын одоо эрүүл ухаанаар бодоход засгүй ямар нэгэн онлоос бодоход огтлогч нь тэг байх хэвээр юм шиг санагдчих боловч хэрвээ үнэхээр энэ маань зөвчөгдчих юм болов энэ аванд маань алдаатай миний бодож байгаа алдаатай байх юм болов манай налтын коэффициентүүд болохоор буруу үнэлэгдэнэ гэдэг бас анхаарч ажилтгэн шүү дээ. Коэффициентүүдийг үнэлдэг томьёо маань буруу үр дүнд хүрч байна. За бид нэр гажилтын тухай ярьж байхад хоёр өвсгчтэй байсан тийм ээ. Хоёр өвсгчтэй. Хоёр x өвсгчтэй. За тэгэхээр бид нэр одоо юу гэдгийг цалин боловсрлын жилээ. За тэгээд хоёр дахь x өвсгч нь болохоор уур чадвар гэдэг нэг маар тайлбарлая гэж үзчихсэн шүү дээ, тийм ээ. За тэгэхээр уур чадвартай холбоотой тоо мэдээлэл бид нарт хайцсангүй олддгүү. Тэгээ одоо жишээл хүмүүс яур чадвар таны хэв юм бэ гэж асуувал хүмүүс одоо ондоо ондоо тоо хэлээд идэг. Бид нар болохоор яг харьцуулж болох тоонууд бол биш. За тэгэхээр бид нарт уур чадварыг хэвчлэн тэр алдааны хэсг рүү оруулцдаг шүү дээ. Тийм ээ. Алдааны хэсг рүү оруулцдаг. За тэгэхээр манай боловсрлын цалин дэгөх тэр өгөөжийг хэлж өгж байгаа. Тэр наалтын параметр ажилтаа үнэлэгдэнэ гэдэг өмнөх хичээлээр үтсэн тийм ээ. За тэгэхээр тэр наалтын коэффициент маань болохоор дээшээ гажих уу, доошоо гажих уу гэдэг тухай асуулт үснэтэл үзүүлсэн шүү дээ. Аа санаж байгаа юм. Тэгэхээр бид нар болохоор ямар том явлаа? Тэгэхээр та нарыг санах гад оролдоод үзтээ юм. Тэгэхээр бид нар болохоор хоёр шиг x өвсгчтэй регрессийн загвар байсан тийм ээ. Нэгдүгээр x өвсгч нь болохоор боловсрлын жил, хоёрдугаар x өвсгч нь болохоор уур чадвар тийм ээ. Y өвсгч нь болохоор цалин байсан.
А тэгэхээр окточ бета нод. За тэгээд бета нэг нь болохоор боловсролын өгөөж буюу боловсролын жилийн өмнөх коэффициент. Бета хоёр нь болохоор ур чадварын өмнөх коэффициент байсан шүү дээ. Тэ? За тэгээд бид нэг гажилтын томыг гаргаж ирсэн. Та нар өмнөх лекц заах юм байна. Энд дээр. Тэгэхээр бид нэг хоёр x сувчтай тохиолдолд бид нэг маш амархан тэр гажилтыг нь гаргаад авчиж болж байгаа. Ямар ч алдаа авах. За бид нэг cash хэрэг x сувчтай олцохоор тэр маань арай хэцүү болчих. Яагаад вэ гэхэд нөгөө сая боловсролын жил ур чадвар хоёр чинь бид нар корреляцтай байж болно гэж хэлсэн шүү дээ. Тэ? Байж болно гэж хэлсэн. Тэгэхээр бид нар ур чадвар өндөртэй хүмүүс болохоор шалгалтаа амжилттай өгөөд яваад байдаг. За тэгэхээр бол өндөр боловсролтой олчдаг. Олон жилийн боловсролтой олчдаг. Байж болно гэж ярьсан тэ. За тэгэхээр бид нар боловсролын өгөөжийн тэр наалтын коэффициент болохоор хизээ гажилтгүй байх аа гэдэгээр бидний энэ бодож байгаа зүйл хутлаа бол их олонлог дээр энэ боловсрол ур чадвар хоёр ямар ч корреляцгүй байх юм. Тэн дээр болохоор дельта 1 гэж коэффициент дээр бид нар тэрийг имжчихсэн корреляцыг. Эсгүй бол хизээ гажилтгүй байх вэ гэдэгээр хоёр дахь төгс нь юу байлаа? Ур чадвар гэдэг зүйл цалинд нөлөөлдөггүй байх юм бол боловсролын өгөөжийн коэффициент гажилтгүй үнэлэг нэ гэж хэлсэн шүү дээ. Хоёр тохиолдол байсан тийм. 2x хувьчгч хоорондоо корреляцгүй байвал за эсгүй бол их олонлог дээрээ тэр орхигдуулсан хувьсгч маань болохоор тик коэффициенттэй байх юм. Өөрөөр хэлбэл их олонлог дээр ямар ч нөлөөгүй байх юм. За бидний энэ олон хувьсгчтэй болохоор чинь x хувьсгч болгондоо хоорондоо корреляцтай байх бол корреляцийг авч үзэх хэрэгтэй болж тарж шүү дээ. Каш хэрэг x хувьсгчдын хоорондын хос корреляцийг авч үзэх хэрэгтэй болж байна. Тэгэхээр нийлүү хэцүү. За тэгэхээр бид нэг ихэд нэмэлт нөхцлүүд оруулаад. За тэгэхээр бидний одоо 2 биш. За арай илүү карго ойртоод 3 ширхэг x өвсгчтэй байлаа гэж байна. 3 ширхэг. 3 ширхэг. 3 ширхэг юмны хооронд хэдэн ширхэг хос корреляц яаж болох вэ? 3 л байж тээ, тий? За тэгэхээр 3 хүний хооронд хэдэн ширхэг найзын харьцаа байж болох вэ гэж тава бодоод үзэхгүй тий? Би энэ оюутантай, энэ оюутан нөгөө оюутантай. За тэгээ тэр оюутан надтай байна шүү дээ. Тэ? Тэгэхээр энэ чинь хоёр юмыг авч үзэж байгаа учраас чинь нэг л тоологдсон шүү дээ, тэ? Нэг л тоолог. Хаанаас эхэлж байгааг нь бид нар бол хамаа авах гэж зүгээр. Хоорондоо ямар холбоос юм тоолж болох. За тэгэхээр одоо бид нар ийм нөхцөл тавья, тэ? Бид нар урд хувьсгчийг одоо регрессээр архивдуулах гэж байна. Урд хувьсгчийг. За бид нар урд хувьсгчийг бид нар хэмжиж чадахгүй байгаа гэж байна, тэ? За тэгээ бид нар одоо эхний хоёр хувьсгчийг хоорондоо корреляцгүй гэж үзье. Нэг нөхцөл байхна шүү дээ. За тэгээд дээр нь болохоор манай орхигдуулсан тэр 3 дахь хувьсгч энэ 2 дахь хувьсгчтай корреляцгүй гэж үзье. Тэр өмнө нь бол бид нар яаж ийсэн бэ гэхээр 2 дахь хувьсгчтай хад 2 дахь x хувьсгчтай хад ганц корреляцийн тухай ярьж ийсэн бол одоо бид нар k гэнгээд нэмэгдүүлээд ирэх юм. Манай боломжит корреляцийн тооч нь болохоор асар хурдтай өсөж штэ, тий? Одоо бол уулын 1 хувьсгч нэмсэн байтал одоо бол корреляцийн тоо маань боломжит корреляцийн тооч нь бол 3 болчлоо штэ, тий? Тэгэхээр энэ чинь 4 хувьсгч 5 өсгөхэд авах юм бол боломжит корреляцийн тоо бол маш их болоод. Тэгэхээр энэ жишээргөө буцаж авах юм болов бид нар үнэхээр ийм нөхцөл тавьж чадах юм болов x1 x2 корреляц байхгүй. За дээр нь болохоор x3 x2 корреляц байхгүй. Тэгэх юм бол x3-ыг орхигдуулсны регрессийн загвараас x3-ыг орхигдуулсны манай x1-ийн параметрт үзүүлэх гажилтын нөлөөг нь бид нэг өмнөх жишээнд хэрэгтэй яг адилхан бодож байна. Тэгэхээр үндсэндээ юу болчих вэ гэдгээр x2 гэдэг хувьсгч чинь болохоор x1-тэй x3-тай хоёуланд корреляцгүй юм болчихж байна шүү дээ. Тэгэхээр ингээд нэг тустай байж байгаа хувьсгч манай регрессийн загварт оруулахад тэр нь болохоор манай гажилтын томьёонд ямарч нөлөө үзүүлэхгүй гэсэн үг байна шүү дээ. За тэгэхээр бидний бета 1 гэдэг энгийн нөгөө одоо 1-р хувьсгчийн нөлөө бид нар x3-ыг орхигдуулаад үнэлснээр бид нар ингээд давалгаатай тэмдэглэж энэ мээн болохоор яах вэ гэдэг нь жинхэнэ пара их олонлогийн маань параметр
За дээр нь нэмээд бета 3. Бета 3 маань болохоор нөгөө архивдуулсан юм шүү дээ. Архивдуулсан хувьсгчийн их олонлог дээр байгаа параметр. За дээр нь болохоор x1 x32-ийн корреляц болж таарч. За тэгэхээр та нар нөгөө хоёр хувьсгчдээр болохоор санаж байгаа бол эн чинь болохоор хоёр x хувьсгчдээр болохоор эн чинь болоод бета 2 байсан. За эн чинь болохоор юу байсан бэ гэхээр дельта 1 гэдэг зүйлээр илэрхийлжсэн шүү дээ. x1 x2-ийн корреляц байсан. Тэгэхээр эн чинь болохоор үндсэндээ корреляцийн коэффициент байна шүү дээ. x1 x3-2-ийн корреляц юм. За тэгэхээр хизээ гажилтгүй бай. x3-ыг орхигдуулахад бета 1 хизээ гажилтгүй бай. За корреляцгүй үед. За тэгэхээр энэ хэсэг тэг үед ахна шүү дээ. Тэгэхээр орхигдуулсан нөгөө 3 дугаар хувьсгч маань 1 дугаар хувьсгчтайгаа корреляцгүй байх юм болов тэ 1 дугаар коэффициентийг бид нэр ажилтгүй үнэлж болох нь вэ шүү дээ. Яагаад гэх юм бол бета 3-ыг өрчихн тэг гээд энэ хэсэг маань алга болчихъя. За тэгэхээр болохоор бета 1 давалгааны хүлээгдэж байгаа утга нь жинкийн утгатайгаа бол тэнцэжчихэж шүү дээ. Тэ тэгэхээр ажилтгүй байна. Зөөр ямар тохиолдолд ажилтгүй байна? Бета 3 орхигдсон биш. Их олонлог дээр бета 3 нь ямар байх хэвэл таарч байна. Тэг байв. Их олонлог дээр бета 3 маань тэг байх юм бол. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар зөв имийг орхигдсон байна шүү дээ. Ямар ч ийх нөлөөлдөггүй хувьсч бид нар үнэхээр зөвөр орхигдсон. Тэгэх юм бол манай үнэлгч маань болохоор бас ажилтгүй байна. Тэгэхээр хоёр зүйл. Орхигдуулсан хувьсч маань Орхигдуулсан хувьсч маань манай нэгдүгээр хувьсчтай корреляцгүй. Хоёр дахь нь болохоор орхигдуулсан хувьсч маань их олонлог дээр ямар ч нөлөө авахгүй. Бета 3 тийг. За гэхдээ бид нар болохоор нөгөөний нөхцөл дээр тулгуурлаж байгаа шүү дээ, тийм ээ. X2 чинь X3 тагаа болохоор корреляц байхгүй. За дээр нь болохоор юу вэ? X1 X2 дээр нь хорлиц байгаа. Тэгэхээр ийм нэмэлт хоёр нөхцөл тавьжээж бид нар энэ үр дүнд хүрч байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. За жишээд бид нар цалинга аваад үзье, тийм ээ, цалин. Тэгэхээр бидний тавьсан нөхцлүүд хангахгүй гэж бодъё л да, тийм ээ, цалин. За тэгэхээр бидний боловсрол нөлөөлж байгаа цалин. За expire гэдэг нь болохоор education гэдэг нь боловсролын жийл тийм ээ. Expire гэдэг нь болохоор experience туршлага, хэдэн жилийн ажлын туршлагатай юм бэ. Цалинд бас ингээд зөвөр ерөнхий ухаанаар бодоход бол нөлөөж болохоор үсэй. За дараа нь болохоор уур чадвар гэдэг ability гэсэн юм буруу үсэж байдаг юм тийм ээ. За бид нар болохоор энэ хичээлийн өрөөнд байнга яриад байгаа зүйл болохоор энэ уур чадварыг бид нар хэмжих хэцүү байдаа гэж яриад байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр бид нар ихэвчлэн энэ хувьсгч хэмжиж чад. Тийм учраас бид нар энийг юу гэж за энэ дээр харагдахгүй юм. Энэ дээр юу байгаа? Энэ алдааны хэсг рүү оруулчихдаг, тийм ээ? Алдааны хэсг рүү. Өөрөөр хэлбэл бид нар нөлөөлж болох хувьсгчийг регрессийн загвараас орхитуулж ийн гэсэн үг байна, тийм ээ? Жиа. За эхний нөхцөл маань юу байлаа? Аа. Боловсрол туршлага. За одоо нөгөө X-уудынхаа хов тавьсан нөхцлүүдээс болоод үзье. Тэ? Бидний эхний нөхцөл чи юу байлаа? За, X1, X2 хоорондоо корреляцгүй гэж тавьсан, тийм үү? За, боловсролын жил туршлагатай корреляцтай юу? Боловсрол ихтэй хүн туршлага ихтэй байх ёстой юу? Боловсрол багатай хүн туршлага ихтэй байх ёстой юу? За тэгэхээр бид нар болохоор энэ төвөр авч байгаа шүү дээ. Эх олонлог дээр бид нар бүх хүмүүсүүдийн хувьд тухай ярьж байгаа тийм. За тэгэхээр үнэхээр бол бид нар ямар нэгэн төвөр аваад үзэхээр энэ хоёрын хооронд ийм бага ийм сөрөг корреляц үүдэг. Тэгэхээр боловсрол ихтэй хүмүүсүүдийн хувьд туршлага нь бол арай бага байх тийм. Бид нар хүмүүсүүдээс төвөр аваад ямар ч усд очоод Америкчтэй Монголчтой очоод асуухаа үндсэндээ энүүгээр хувьсгч үүсээ, энүүгээр хувьсгч үүсэх нь штэ. 100 хүнээс суугаад. Тэгээ хоорондын корреляцийг нь олоод үзэхээр маш бага ч гэсэн ийм сөрөг корреляц байдаг. Тэгэхээр зарим хүмүүс болохоор одоо бол энэ хоёрын хооронд корреляц байхгүй гэдэгтээ бараг бол яачаад штэ, тэ? Эвлэрчээд штэ, тэ? Бич хувьдаа бараг
нэг жилхээ. Гэхдээ бол а бод дээр байна. Тэгэхээр бидний тавьж байгаа нөхцөл чинь бол миний хэлэх гэж байгаа зүйл болохоо тийм хүчтэй нөхцөл бол биш. Корреляц байж болно. Гэхдээ корреляц нь бол ихэнх тохиолдолд маш бага байдаг. Тэгэхээр бидний үндсэндээ болохоо x1 x2-ийн хооронд тавьж байгаа нөхцөл маань болохоор энэ дэр биелэгдэн. За хоёр дахь нөхцөл маань юу байсан? x3 ур чадвар боловсралтай корреляц хөө гэсэн нөхцөл тавьсан шүү дээ. Тэ? За тэгэхээр энэ нөхцөл бол хэр зүг байл? Ур чадвартай хүн өндөртэй хүн илүү туршлагатай байх ёстой. За тэгэхээр ур чадваргүй ч байсан ингээд ажиллаа хийгээл яваад байдаг хүмүүс байж болно шүү дээ. Тэ? Ур чадвартай байсан ч гэсэн ажиллаа хийгээл яваад байдаг хүмүүс байж болно. Туршлагын хоримтл болоо тэ. Тэгэхээр бидний X2 X3-ийн хувьд тавьж байгаа нөхцөл байна. Бас тиймч хүчтэй нөхцөл бол биш болж таарж штэ. Корреляцгүй байж болно тэ. За тэгэхээр бид нар гажилтыг нь одоо нүлж болно гэсэн байна штэ. Өмнөх томьёон дээр тэ. За тэгэхээр бид нар энийг хөдөлчихээ. Уул нь бол бидний цалин нөлөөлөлт чухал өчн зүйл мөн юм уу? А гэхдээ бид нар хэмж чадахгүй учраас алдааны эсрэг байна штэ. Тэ. За тэгэхээр гажилтыг нь болохоо бид нэр өмнөх томьёон дээр эндээс гарах нь штэ. Үнэхээр ажиллах уу гэхдээ бидний бетаныг үнэлээ гэж бодоход энийг нь орхигдуулаа. Эдгээр энэ маань ямар хэмжээгээр гажих вэ гэдэг нь болохоо бетаныг ямар хэмжээ гажих вэ гэдэг. Одоо бета 3 чинь цалинд яг яаж нөлөө тэр хэмжээгээр нөлөө тий ур чадвар гэдэг зүйл чинь. Ур чадвар нөлөөлдөг үү болов бидний юу эсэ гажихгүй. Хоёрдугаар зүйл болохоо ур чадвар гэдэг зүйл чинь боловсралтай хэр корреляцтэй. Корреляц байхгүй болов бас гажихгүй байна шүү дээ. Чидээ гажилтын тоон утгаар гарах боломжгүй шүү дээ. За тэгэхээр болвол тий гажилтыг нь бол тоон утгаар гаргаж болох. Гарах гэж хэцүү. Тэгэхээр та нар болохоор үндсэндээ дээшээ гажих уу, доошоо гажих уу гэдгийг нь бол хэлж чадхна. Тэгээ одоо бид нэр жишээлбэл одоо үндсэндээ юу гэдгийг бета 3-ыг болоод ихэвчлэн бид нэр эрг гэж хүлээн штэ их олонлог дээр ур чадвар өндөртэй хүний цалин өндөр байна гэж хүлээн тэ. За бид нар болохоор дээр нь болохоор юу вэ гэдгээ x3 ур чадвар боловсралтын жил хоёрын хоорондын корреляц та нар сөрөг байна гэж хүлээх үү эрг байна гэж хүлээх үү? Ер нь бол эрг байна гэж хүлээн штэ тэ. За тэгэхээр болохоор манай гад юу болохоор бета 1 үнэлэгч болвол жинхэнэ байх ёстой утга дээрээ нэмээд за нэмэх нь эерэг та байх нь шүү дээ. Энэ бол дээшгээ гаджиж үнэлэгдэнэ гэсэн үг юм. Ойлгомжтой тийм ээ. Тэгэхээр бид нэг тэмдгийг харж болж. Тэр ондоо жишээн дээр ч гэсэн бид нэр хөвчлэн болгоор бета 3 их олонлог дээр ерөнхийдөө ямар тэмдэгтэй байх вэ гэдэг талаар өөрийн гэсэн тийм хүлээлттэй байж болох чад. Хөвчлэн тийм хүлээлтийг аваад очиод ер нь эрүүл ухаанаар бодоход юм аа. Эргээр нөлөөлөхөөс эргээр нөлөөлөхөө бодох нь шүү дээ. За дараа нь болохоор манай энэ регресс байгаа хөвсгчтэй энэ архитектурын хөвсгч маань эерэг корреляцтай байхгүй сүрг байна. А тэгж байгаад үндсэндээ бол эерэг ажилтай байна, сүрг ажилтай байна гэх таах нь шүү дээ. Тааж. Гэтэ болоод нэгэнч бид нар ур чадрын хөвсгчийг хэмжиж чадахгүй гэсэн юм чинь корреляц нь 30% ч гэдэг юм уу, 40% ч гэдэг юм уу тоо гаргаж авч чадахгүй гэсэн үг шүү дээ. Тоо гаргаж авч чадахгүй. Тэгээд дээр нь болохоор бид нар энэ бета 3 бол их боломжийн параметр. Энийг бид нар хизээч мэдчих чад. Тэгээд бид нар бол энэний зүгээр тэмдгийнхэн талаар хүлээлт ийм үг байсан шүү. Бас үнэлж авах гэж. За, дараагийн нэг юу болохоо бидний энэ төгс мальти калинаритын тухай бид нар ярьсан тийм. Аа, бидний нэг А3 дугаар нөхцөл гэж яриад байна тийм. За, бид нар өмнөх нөхцлүүдийн таарамс би асууя тийм. А1-ийг нь юу вэ? Хамгийн ихний нөхцөл чинь манай загвар ямар шаардлагыг хангах ёстой вэ? Олон өвсгчээр ирэхээс маань болохоор нэгдүгээр нөхцөл маань болохоор манай загвар болохоор параметруудын хувь шугамн байна гэж хэлсэн тийм. Бета коэффициентүүд ямар нэгэн шугам бус хувиргалтанд ороогүй байх ёстой. За хоёрдугаар нөхцөл нь болохоор энд хэлсэн нөхцөл байна тийм. Санамсргүй төврээд бид нар y x-ээ болоод цуглуулна гэсэн шүү дээ тийм. Хоёрдугаар нөхцөл.
За 3 дугаар нөхц нь болохоор а төгс төгс калинар мальти калинар гэдэг байхгүй гэсэн. Тэгэхээр x өвсгчүүд манай тайлбарлагч x өвсгчүүд а тоорндоо төгс корреляцтай байх хэрэгсэл. За энэ дээр болохоор хангалттай өвсөлттэй байх хэрэгтэй гэдэг чинь тэ x-үүд маань болохоор тэгээ тогтмол тоо биш өвсөлттэй байх хэрэгтэй гэдэг нь болохоор бид нэг энгийн регресстэй манай 3 дахь нөхцөл байсан шүү дээ. Олон өвсөлттэй регресийн шинжилгээний үрээд болохоор 3 дахь нөхцөл болохоор x өвсгчүүд хоорондоо төгс корреляцтай байх хэрэгсэл. За мальти гэдэг нь болохоор олуулаа. Тэгээ колинарит коли ко гэдэг нь болохоор хамтдаа линиарити гэдэг нь болохоор шугам хамааралтай. Тийм нөхцөл орсон байх хэвсгүй. За тэгэхээр бид нар энэ дээр бол өмнөх жишээнээр бас зарим жишээг нь ярьсан байгаа тийм. За яриагүй жишээ болох юм бол бид нар ингээд цалин аваад үзье. Цалин. Тэгэхээр бид нар цалинд хүний авж байгаа цалинд юу нөлөөлж байна вэ гэдгийг загварчлагта би хэдэн өдөр ажилласан бэ гэдгийг нь x өвсгчээр авчиж гэж. Тэгэхээр нэгдүгээр x өвсгч маань болохоо хүмүүсүүдийн ажилласан өдөр. Зарим хүмүүс болохоор 10 өдөр ажиллана, зарим нь 30 өдөр ажиллана тийм. Я зарим хүмүүсүүд нөгт ажиллахгүй ч тийм. Дараа нь болохоор би ингэч өдөрт одоо хэдэн ай кофе уусан бэ? А тэгэхээр би болохоор кофе чинь сэргээх үйлчлэгээтэй тийм. За тэгэхээр кофе уух юм бол тэгэхээр ажиллаа сайн хийдэг. За түүнээсээ болоод би өндөр цалин орлого олдог гэж байна тийм. За гэтэл болохоор хүн болохоор ажиллаж байгаа өдөр болгонд 2 ай кофе уудаг гэж байна. 2 ай ажиллаж байгаа ажиллахгүй бол юу авахгүй кофе уухгүй гэдэг 0-ийг үрчих нь 2 гэдэг нь кофе болно кофе ууж байгаа кофе нь болохоор 0 2 0 болно шүү дээ тийм за 10 үжил 10 өдөр ажиллаж байгаа юм бол миний уух кофе бол 20 болох нь шүү дээ та нар кофе уудаг уу өдөрт хэдэн ай уудаг нэг уу тийм за би одоо шил энэ жишээн дээр таарах юм байна би бол өдөрт яг 2 ай кофе байна амралтын өдөр уухгүй ажлын өдөр 2 ай хав. Итгэхийг уух юм бол муу гэж ярьдаг хүмүүс бас уухгүй бол муу гэж ярьдаг шүү дээ. Хар кофе таны зөвхөн сайн, эрүүл мэнд сайн гэдэг тийм судалгаанууд байдгийн шүү. За тэгэхээр энэ дээр юу болж байна гэхээр тэгэхээр кофе хэдэн ай уусан кофений айгийн тоо гэдгээр эхний өвсгч байгаа үржих нь 2 болж таарж шүү дээ. Тогтмолоор үржүүлчих чинь тийм. За тэгэхээр бид нэг шугам хамааралтай авах нь шүү дээ. За тэгэхээр бидний энэ жишээ бол төгс калинаритын жишээ гарч ирж байна. Манай регресс ажиллахгүй энэ тохиолдолд. Тэгэхээр ийм нөхцөлүүдийг бид нэг заавал авах хэрэгтэй. За хоёрдугаар жишээ бол бид нөгөө колоны хэрэглээ байсан тийм. Колоны хэрэглээ бид нэг логарифм авахдаа хүний колоны хэрэглээ болохоор орлогоос хамаарна гэчээ. За тэгэхээр шугам мусаар хамаарна гэж үзэхтэй болохоор орлог квадратаас логарифм авсан байсан шүү дээ. Өмнөх лекцэнд дээр тийм. Тэгэхдээ болохоор логарифм нь дөрмээр болохоор логарифм x квадрат гэдэг чинь болохоор 2-ыг үрчих нь логарифм x болцсон байсан шүү дээ. Тэгэхээр болохоор манай регрессийн загвар зүгээр 3-ыг үрчих нь логарифм x гэдэг өвсгчийг бид нэр 2 ингээд задлаад бичсэн байна гэж ярьжсэн тийм. Тхиим бол мальти калинаритын асуудал үүснэ. За илүү ерөнхий тохиолдол болохоор бид нэр x 3 гэдэг өвсгчийг зондоо өвсгчудаа x1 x2 өвсгчудаа тэгээ шугам байдлаар гаргаад ирсэн байх юм бол мэлтэй калинарит үүсгэ. Тэгэхээр эхний жишээ болохоо энэ тусаад тохиолдол болж таарж шүү дээ. Тэ? 3 дахь өвсгч 2 дахь өвсгч байхгүй. Тэгээ энэ b нь болохоор 2 2 гэж тооцож байна. За өөр нэг одоо практикт их яригддаг асуудал болохоор төврийн хэмжээ бага байгаа тохиолдолд мэлтэй калинаритын асуудал үүсдэг. За n болохоор бидний төврийн хэмжээ гэдэг 100 үнээс төвөр авсан. За k нь болохоор манай налтын коэффициент. За нёгийг нэмдэг нь болохоор бид нар огтлогчгээ тооцсон байгаа юм шиг байна. Хэрвээ төврийн маа хэмжээ манай энэ үнэлж байгаа параметрын хэмжээнүүдээс огтлогчгээ оруулаад бага байх юм бол мальти калинаритын асуудал үүснэ. Тэгээ манай регресс бодогдохгүй байна. За зарим тохиолдолд хэдийгээр одоо энэ өчл маань хангаж байгаа ч гэсэн төврийн хэмжээ хангалттай өндөр их байгаа юм шигт байгаа ч гэсэн энээсээ нэг давж чадахгүй байгаа бол энэ тал үнэлж байгаа параметрийн тооноос одоо манай регрессийн загварт 10 параметр байлаа гэж бодоход манай 15 төвөртэй байна. Уул нь 5-аар их юм шиг байгаа боловч зарим тохиолдолд мальти калинаритын асуудал үүсчихдэг. Тэгэхээр та нар EVS дээр регресс бодоод ажиллахгүй байх юм бол
миний үнэлсэн параметрийн тоо төөрийн маань хэмжээнээс хэр зөрүүтэй байна вэ гэдгийг харах хэрэгтэй байна та тийм ээ. За тэгэхээр бидний эмчилгээ нь бол бид нар илүү байгаа, илүү орчихсан байгаа төсчүүдээ загвараас авсан. За эсвэл зөв хувиргалт тийм логарифм функцтэй буруу хувиргалт хийсэн байсан. Тэгэхээр бид нар болгоор логарифм орлого квадрат зэрэг дэвшүүлээд регрессд оруулах хэрэгтэй гэсэн шүү дээ. Орлогоосоо квадрат аваад тэгээд логарифм авсныга дараа регрессд оруулахаас оруулахын оронд. За бидний А3 бас хори. За А4 гэдэг нөхцөл маань болохоор нөхцөл түлээлтийн нөхцөл байна. Алдааны хэсэг, алдааны хэсэг завшилж чадахгүй байгаа тэр хэсэг маань X-үүдийн ийм бусад төвсчүүдийн утга өгдсөн байхад тэг нөхцөл түлээлтийн. За энийг бид нөрөвдөөр нөхцөл гэж нэрлэж байгаа. За гуравтаа харьцуулах юм бол за бусад нөхцлүүдийг харьцуулах юм бол ийм маш их чухал нөхцөл. За магадгүй одоо ач холбогдлын зохион тэмдэглэх гээд хамгийн дөрөвт орж иж магад. Хамгийн сүүл ярьж байгаа. Маш чухал нөхцөл. 3 дугаар нөхцөл зөрчигдэх юм бол ивэс юу гэсэн ажиллахгүй. Ивэс бодохоор төгс мальтай калинаритын асуудал үүссэн байна гэд ажиллахгүй. А4 нөхцөл үүссэн байгаа тохиолдолд ингээд яг ажиллаж байгаа юм шиг танд үр дүн өгч. А гэхдээ энэ нөхцөл зөрчигдсэн байгаа тохиолдолд та нарын эргээс мэнд болохоор буруу үр дүн гарна. Яг та нар бол хуурж болох нь шүү дээ. Яг та нар энэ нөхцөл зөрчигдсэн үгүй юу гэдэгт илүү анхаарах хэрэгтэй. За тэгэхээр бид нар энэ маань хийгээ гаргадаг байх тэгэхээр уур чадвар гэж ярьжсэн лээ. Юуд орчих юм болов? За тэгээд X-үүдтэй корреляцтай, X-өвсгчтэй корреляцтай байх юм болов? Бид нэр нөхцөл зөрчигдэнэ. За энэ дээр би X гэд одоо доор нь энэ индекс бичээгүү байгаа. Доор нь индекс бичээгүү. За тэрний чинь юу нь санаа нь юу юм бэ гэдэг ихэр уул нь би нэг юм ихэнх тохиолдолд болохоор бүдүүн жижиг x-ээр тэмдэглэв. Тэр нь болохоор векторыг тэмдэглэдэг. Тэгэхээр бүх энэ x1-ээс xk-га оруулсан гэсэн үг бол. Тэгээд бичиж байгаа тохиолдолд би энэ дээр доор нь x хөвчөж байгаа шүү. Тэгэхээр бүх x-үүдтэй тийм. Тэр векторт байгаа хувьсгчудтай корреляцтай ямар нэг хувьсгчийг бид нэр тогтуулчих юм бол энэ нөхцөл маань зөрчигдөх юм байна шүү. За хизээ жишээлүүд тодорхой жишээ аваад үзэх юм бол энэ маань функц юм аа хэлбэр регресттэй хувьсчлуудыг оруулахдаа функцийн хэлбэрийг буруу оруулсан байх юм бол энэ асуудал үүснэ. Жишээлбэл одоо бид нэр хэрэглээ гэдэг x хувьсч маань болохоор хэрэглээ квадратаар орох хэрэгтэй байтал бид нэр зүгээр шугамнаар хэрэглээ гэдэг хувьсч оруулсан байх гэж байна тийм. Тэгэх юм бол манай y хувьсчтай энэ хэрэглээ маань болохоор шугам хамааралтай байх. Шугамн бус хэсэг нь болохоор алдааны хэсэг рүүгээ орчихж байгаа байхгүй. Тэгэхээр шугамн бус хэрэглээний хэсэг шугамн хэрэглээтэй болохоор корреляцтай болчих. Тэгэхээр бид нэр хэрэглээгээ квадрат зэрэг дэшүүлж заавал оруулах хэрэгтэй. За зарим оюутнууд болохоор яадаггүй, зарим хүмүүс яадаггүй гэхдээ илүү одоо юу гэдгийг илүү гоё одоо юу гэдгийг өндөр түвшний судалгаа хийх гэж байгаа юм уу? X-д эсэ ямар ч юм хамаагүй шугам бус хувиргалтууд хийж байгаа регрессийн загвартаа оруулах гэв. Тэгэхээр их олонлог дээр үнэхээр энэ хамаарал маань шугам хамаарал байх юм болов бас шугам хувиргалт хийгээд оруулах юм бол гажилтдаг. Энэ нөхцөл үүс. Энэ нөхцөл маань хаалдаг. За бид нэг юм болохоор бүр өөр юм гэсэн хэллэгтэй. Экзоген, эндоген гэдэг хэллэгийг бид ашигла. Тэгэхээр энэ загварт байгаа тайлбарлагч X хувьсгчуд алдааны хэсэгтэй корреляцгүй байх юм болов алдааны хэсэгтэй корреляцгүй байх юм болов бидний тэр X хувьсгчуудыг экзоген хувьсгчд нэрлэдэг. Тэгэхээр одоо бид нэр цалингийнхаа жишээ аваад үзэх юм бол цалинд маань болохоор юу гэдгийг боловсрлын жил туршлага одоо ур чадрыгаа бидний IQ гэдэг нэг юм аа хэмжичээ гэж бодъё л та тийм IQ гэдэг ондоо юм өвсгчүүд оруулчаад одоо тэр цалин тайлбарладаг бусад өвсгчүүд нь болохоо энэ x-үүдтэй корреляцгүй гэх юм болов бидний энэ x-үүд экзоген өвсгчүүд гэж хэлэх нь шүү дээ. За харин манай тэр алдааны хэсэгт байгаа өвсгчүүд хэсэг болохоор x-үүдтэй корреляцгүй юм бол корреляцтай байх юм болов бид нэр
X-үүдийг эндогам юмс гэж нэрлэв. Эндогам юм. Эксогам байж чадахгүй байна. Эндогам юм. Тэгэхээр эндогам байна гэдэг бол муу гэсэн үг. Олон хэсэгчийн регрессийн шинжилгээний хүрээнд X-үүд чинь эндогам байна гэдэг бол муу гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр бид нар бол аль болох эксогам байх гэсэн. На бид нар болохоор бас энэ хичээлийн үргэлжлэл одоо дунд түвшний хитаметрчээр болохоор өөр нөхцлүүд байгаа. Өвсгчүүд болохоор алдаатай хэмжигдвэл зэрэг болох X өвсгчүүд